За, сайн байцгаана уу? Та бүхэнд би юм бэ гэх бидний подкаст үзэж байгаа өдрийн мэнд хүргэе. Өнөөдрийн сэдэв бол Цагаадан хаант улсын талаар ярилцана. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн багш маань бол Монгол Улсын их сургуулийн багш доктор Даанхүүгийн Анхбаяр багш оролцож байна. Бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирсэн танд баярлалаа. Эхний асуултаа Цагаадаа хаант улсын талаар асуултуудаа асууя. За, Цагаадаа гэж хувь хүнийхээ талаар судар бичигт тэмдэглэж үлдсэн зүйл байдаг уу? Чингис хааны хоёрдугаар хүү Цагаадаа зарим сурвалжид их ойворгон хөнгөн хүн гэсэн байдаг. Зарим сурвалж бичигт болохоор их зарчимч хүн гэж тэмдэглэж үлдсэн байдаг. Цагаадаа гэж хэн байв аа? Цагаадаа яагаад их хаан болж чадаагүй талаар та яриач. За, тэгэхээр бол ерөнхийдөө энэ Цагаадаа хааны талаар бол яг нууц товчон дээр Цагаадаа нарийн авирт буюу гэж ингэж нэг хэлсэн тодорхойлолт байдаг. За, мөн үүнээс гадна бол нууц товчон дээр нөгөө нэг Чингис хааны дараах хааныг хэнийг тодруулах уу гэдэг асуудал дээр хуралдаа дээр Цагаадаа Зүч хоёр хоорондоо нэг маргалдсан. Энэ маргаан дээр бол яг Цагаадаа ерөнхийдөө эхлүүлсэн мэт ийм байдлаас үүдээд бол яг хөнгөн овиргон гэдэг нь бол ихэвчлэн яг нэг үе судлаачид бас тэгж дүгнэсэн. А тэгтээ яг түүхийн судлаач гэхээс илүүгээр тэгээд тэр нэг имиж нь түүхчдэд бас нэг тэгээд үлдсэн. А тэгээд дээр нь бас утга зохиол одоо кино ч гэдэг юм уу, энэ юмнууд дээр бас энэ байдлаараа ингээд явцсан ийм байдаг л да. А яс юман дээр бол Цагаадаа хаан бол их тийм зарчимч, маш зарчимч юм хүн байсан гэж өгүүлдэг. А за, энэ дээр бол одоо тухайлбал Цагаадаан тухайд одоо тэр Перс сурвалжууд дээр ихэвчлэн яг хамгийн бодит мэдээллүүдийг бол үлдээсэн байдаг. Гэхдээ энэ бол нууц товчоо яаж байгаа хэрэг биш л дээ. Энэ Монголын нууц товчоон дээр бол яг хөө тэр ордон доторх болж байгаа их нарийн нарийн үйл явдлуудыг өгүүлж байгаагаар юм онцлогтой. Одоо жишээ нь нууц товчоон дээр л тэгж тусснаас биш миний бодлоор бусад хүмүүсийн нарийн нарийн үйл явцуудыг бол тэ бас өчнөөн л бичиж үлдээсэн байдаг нууц товчоон дээр. Одоо тухайлбал Чингис хааны хүүхэд байхад нь нохойноос амьтгаач гэдэг юм уу тэ. За гэхчлэн. За мөн одоо Чингис хаан тэр хаан ширээ залгасан хойно хүртэл тэв тэнгэртэй болсон тэр зөрчил дээр тэ гэрт нь орж ирээд хонготны долоон хөвгүүд тэ гэрт нь орж ирээд ингээд Чингис хааны дүү нартай муудалцаж байгаа тэ. Энэ үйл явц энэ дээр бас нэг талаас харуул Чингис хаан бас нэлээд сандарсан ч байдал ч гэдэг юм уу, ийм байдлыг бол харуулж. Энэ учраас нууц товчоо, Монголын нууц товч өөрөө яг тэр нарийн бодит энэ зүйлүүдийг бол өгүүлж байгаа. За тэгэхээр бол яг энэ дээр тэр Цагаадаан тухайд энэ хоёр өгүүлэмж, нэгдүгээрт нарийн авирт буюу хоёрдугаарт тэр Зүч хаантай маргалдсан энэ маргаанаас болж ингэж ийм ойлголт бол үлдчихээд байгаа. А гэхдээ Чингис хаан бол тал төгсөхийн өмнө бол дөрвөн хөвөндөө төрийн хэрэг одоо энэ эрхлэх ажлуудыг хуваарилж өгсөн ийм мэдээг бол ихэнх сурвалжууд дээр өгүүлдэг. За энэ дээр бол одоо Зүч бол авын хэргийг, Цагаадаа хуулийн хэргийг, а Өгөөдэй хаан бол өршөөлтэй учраас одоо төрийн хэргийг, Тулуй цэргийн хэргийг үлдээлээ гэж. За тэгэхээр энэ дээр яагаад өөрөөр Чингис хаан зүгээр шууд цохроор ингээд яачихсан биш, хүн хүнд нь тааруулж, онцлогт нь тааруулж ингэж үлдээсэн байна. Энэ дээр бол одоо Цагаадаа хамгийн одоо тэг яс зарчимч энэ байдал учраас хэн хууль ёсыг эрхэмлэн ясаа ба ёсон гэдгийг эрхэмлэн тэр хүн бол Цагаадааг даг гэж. Тэгэхээр ясаа гэдэг маань бол засаг хуулиа хэлээд, Ёсуун гэдэг маань одоо ардын хэв хууль ч юм уу тийм. Ёс гэж одоо монгол үгэнд байна шүү дээ. Энэ зүйлүүдийг л хэлж байгаа. За тэгэхээр бол цагаадаа энэ бол тэр их засаг хуулийг хэрэгжүүлэх тал дээр ялангуяа эцгийгээ нас барсан хойно бол одоо тэр Өгөөдэй хаанд бол тусалж төрийн хэрэгт оролцохдоо тэр хууль сахиулах энэ явдлыг бол их одоо өөр дээр авч үлдсэн байдаг л хэрэгжүүлсэн. Одоо тухайлбал Цагаадай хаан өөрийг хэлж байгаа их засаг хуулиас ерөөсөө Жувэний дээр хэлж байгаа толгойн үсний ширхэг төдий ч одоо тэгж гажиж үзээгүй хүн амьдралдаа гэж энэ үгийг бол хоёр хүнд хэлсэн байдаг л да Жувэни. Нэг нь Цагаадай хаан, нөгөөх нь Сорхогтааны хатан, нөгөө нэг тулаан хатан хоёрт хэлсэн байдаг. За тэгэхээр Цагаадай маань их засаг хуулийг одоо ингэж өөрчлөх гэнэ сахиулах энэ ажлыг бол маш сайн одоо хийж гүйцэтгэсэн байдаг. А за их засаг хууль бол мэдээж нүүдлийн амьдралд одоо ингэж илүү дасан зохицсон учраас суурин иргэдэд бас хэрэгжүүлэхэд бас зарим ард түмний онцгой ёс заншлаас шалтгаалаад бас асуудал тулгарч байсан. За энэ тухайлбал нөгөө мусульман иргэдийн одоо бид нар чи халаал мах гэж яриад байдаг шүү дээ. Тэр шиг цусын нүүлдэг. Цусыг нүүлдэг. Энэ цусыг нүүлнэ гэдэг нь үгс хоолойг нь одоо огтолдог тийм. Ингэж одоо гаргадаг хонь малыг гаргадаг ийм юу байна. За нэгдүгээрт, хоёрдугаарт нөө мусульман хүмүүс чи манайхан ч мэдэх байх. Мөргөл үйлдэхдээ өдөрт 5 удаа угаал үйлддэг. А тэгэхээр чинь одоох шиг ямар тэр үед крант те ийм нэгдсэн усны систем байсан биш. Одоо явж байгаад тийм гол цөөрөм рүү орж угаал үйлддэг ёс бол амьдрал дээр бол хамгийн их байсан байх нь л даа. А гэтэл монголчууд болохоор гол нуурыг бохирдуулахгүй, усанд аль болох бохирдуулахгүй гэж ингэж ханддаг ард түмэн. Тэр утгаар энэ хоёр бол тэр Жувэний тэргүүтэй түүхчдийн үзэж байгаагаар энэ бол Жувэни ч одоо тухайн үеийн хүн шүү дээ, яг тухайн үеийн байдлыг харж. Энэ бол мусульман хүмүүст нэлээд тийм бэрхшээлийг авчирсан. За энэ дээр одоо жишээ нь тэр Жувэнигийн хэлсэн нэг тохиолдол байна л даа. Өгөөдэй Цагаадай хоёр тэр Хархорын хотын ойролцоо явж байсан чинь нэг мусульман хүн голын усанд ороод угаал үйлдэж байхдаа таарсан. За тэгэнгүүт их засаг хуулийг ерөөсөө ингээд огт тийм зөрчдөггүй хатуу сахиулах юм юутай хүн учраас Цагаадай шууд газар дээр нь цаазал одоо их засаг хуулиас. А тэгэхэд Өгөөдэй хаан болвол энэ дээр бас нэлээд өршөөнгөө наантай цаантай хандахын тулд те. За энэ хүнийг одоо хоёулаа ингэ сайхан зугаалж явж байгаа юм чинь энэ хүнийг одоо ингэж өнөөдөр шууд цаазлаад явах бас хууль шүүхээр оруулъя. Тэгээд учрыг асууж байж болъё. Маргааш болъё өнөөдөртөө хаач хоёрчих. Аа тэгье гээд. Тэгэнгүүт шөнө Өгөөдэй хаан нөгөө хүний амийг аврахын тулд яг тэр хүний хүн явуулаад яг тэр хүн усанд орж байсан газарт нь зоос нэг мөнгөн зоос хаюулаад зоосоо гээсэн болгож. Тий, тэгээд нөгөө хүнд үг зааж өгөөлөд а би ядуу хүү миний хөрөнгө бол ганц ширхэг зоос л байдаг. Би голоор гарч яваад тэр зоосоо унагаад тэр зоосоо хайж байсан ингээ хэлчих. Тэгээ маргааш өглөө Цагаадай хаан болохоор Цагаадай хаан одоо шүүх хурлаар оруулсан тэр хүнийг. Тэгтэн тэр хүн яг нөгөө зааж өгсөн үгийг хэлсэн чинь цэрэг явуулаад үзүүлэхэд яг нөгөө хүний дүрсэлж хэлсэн зоос нь гарч ирсэн учраас тэр хүний амь өршөөгдөж байсан байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ хэдийгээр одоо зарим тохиолдолд энэ ард түмний энэ юуг бэрхшээл учирч байсан ч гэсэн энэнийг бас Өгөөдэй хааны бас тэр өршөөнгүй төв ухаанаар авах гээх ч гэдэг юм уу те энэ юугаар бол бас ингэж Цагаадай хааны тэр хатуу зарчим, Өгөөдэй хааны өршөөнгүй зарчим хоёр хэрхэн яг амьдрал дээр зөрчилгүйгээр хэрхэн нийлж ингэж байсан тэр юуг бол бас харуулж байгаа юм л да. А тэгэхээр бол энэ Цагаадай бол өөрөө энэ хуулийг бол Монголын эзэнт гүрэн даяарыг үндсэн хууль мэт сахиулах ийм ажлыг бол гүйцэтгсэн. А тийм учраас одоо шинэ монголчуудад хамгийн дургу Аль Зузжаны гэдэг хүний сурвалж байдаг л бас тэр үед бичсэн. Цагаадаг одоо энээс нь болоод нэлээд шүүмжилдэг л дээ исламын түүхчид тухайн үеийн. Нэлээд одоо Цагаадаг шүүмжилсэн боловч хууль сахиулах тал дээр бол Цагаадай тийм ямар ч одоо хүний танил тал ах дүү тийм зарчмыг бол ерөөсөө огт барьдаггүй. Энэ дээр бол дээд зэргийн шударга хүн байсан гэж бүр хуулийн дор амьдрал гэсэн хуулийн дор амьдрыг гэсэн тийм хүн. Тэгээд дээр нь Цагаадан хэрхэн тэр төрийн хүний тэр зарчим юуг одоо хэрхэн ингэж баримталж байсан нэг жишээ нь тэр Чингис хааны юу Цагаадан хүү Мөтүгэн гээд Чингис хааны хамгийн хайртай ач Бамян цайзын төлөөх тулалдаанд амь өргөдсөн. Цагаадан бас хамгийн хайртай хүү гэж. А гэтэл тэр мөтгөөг алагдсаныг Цагаадаа тэр үед байхгүй байсан. Тэгээд ирэнгүүт нь Цагаадаг ирэнгүүт нь энийг яаж хэлэх үү гэх тэ. Тэгээд л хүүгээ асуухад нь ингэж аргалаад л байсан баг. Тэгж байгаад нэг өдөр Чингис хаан одоо тэр үг хэлэхийн тулд хөвгүүдээ дуудаж байгаад одоо та нар ийм ч тийм ч миний үгнээс та нар гажиж байна. Тэ, та нар намайг одоо эцгээ гэж бодохгүй байна. Тэ гэдэг ч юм уу, ингэж одоо загнаж эхэлсэн чинь хамгийн түрүүнд Цагаадаа би яг ямар юмн дээр ингэж зөрчив тэ, тэр жишээг нь та хэлээч гээд эцэгтээ хандаж хэлсэн, асуусан. Тэгтэн Чингис хаан за тэгвэл чи миний тушаалыг яг дагаж чадах уу? Миний хэлсэн үгийг хэлбэрэлтгүй биелүүлж чадах уу? Чадна. А тэгвэл одоо чиний хөвгүн Мөтөөгөн чинь бол нас барцаа сая тулалдаанд алагдчихлаа. Тэгэхээр бол чи хамгийн гол нь уйлж гашуудаж болохгүй гэж би чамд тушааж байна. Гэхдээ Цагаадаг тэр юун дээр жувэны дээр бичиж байгаа бол дотор нь тэр гашуудлын те түймэр одоо зөвхөн Цагаадаан дотор биш да энэ дэлхийг түймэрдэх хэмжээгээр асаж байсан ч гэсэн Цагаадаа огт тэгж юу яасангүй сэтгэлээ бариад огт тийм илүү хөдлөл үзүүлсэнгүй, тэр хуралдаа маягийн нэг зөвлөгөө маягийн байгаа шүү дээ. Тэрэн дээр яг асуудлыг хэлэлцэж дуусаад тэгж байхдаа бүр ингээд арган тасраад ирэнгүүт нэг түр гадаалах зөвшөөрөл хүсээд тэгээд түр гадаа гарч байгаад уйлж ингэж яаж гашуудаж байгаад дотор нь онгоохоор буцаж орж ирж байсан гэж. Тэгэхээр энэ бол одоо Цагаадан хэрхэн зарчимч хүн бэ гэдгийг л харуулад байгаа ийм хэрэг. А тэгэхээр Цагаадан энэ юу бол хамгийн гол нь хамгийн гайхалтай нь хэдийгээр ингэж хүмүүсийн ялангуяа ислам мусульман шашинт иргэдийг одоо ингэж эрх ашгийг хөндөж байсан ч гэсэн Цагаадаан үед бол хэн ч зөрчөөгүй, энийг зөрчих их засаг хуулийг зөрчих тийм зүрхтэй хүн ч гараагүй, энэ бол Цагаадаан одоо тэр үйл ажиллагаа юм а гэдгийг бол тэр үед нь амьдарч байсан тэр Жувэний мөн түүний жаахан дараах үеийн Рашид ад-дин нар бол хэлчихсэн ийм байдаг. Тийм учраас бол Цагаадаа бол ерөөсөө яг бидний ойлголтоор бол тийм маш зарчимч, маш хатуу, одоо төмөр мэт те ийм хатуу, тэгээд төрийн зүтгэлтэн. Тэгэхээр хатуу гэдэг маань хатуу сэтгэлтэй гэсэн үг биш, зүгээр хууль хэрэгжүүлэх талдаа ийм маш хатуу хүн гэдгийг л одоо энэ дээр бол бүх сурвалжууд бол энэ дээр хэлээд байгаа юм. Тэгэхээр бол бид бас Цагаадаа хааны талаар бас энэ зүйлийг одоо бидний бол бас энэ нэг яагаад ч хүмүүс тогтцсон энийг шинжлэх ухаанд парадигм гэж нэрлэдэг. Энийг бол бас авч хаях хэрэгтэй л гэж би бодоод байгаа. Өгөөдөйгөөс юу гараад дутуу байсан юм? За энэ дээр бол бас яг нууц товчоон руу оръё л доо. За нэгдүгüрт бол Чингис хаан бол Цагаадааг тийм маш тийм хатуу хуулийн хүн учраас энэ Цагаадааг бол их хаанд бол арай яагаагүй юм шиг байгаа юм. Бодоогүй юм шиг. Тийм учраас шууд улсаас тийм биш гэдэг нь улсаа харагдаж байгаа юм л Зүчийг хэлгэнгүүт Зүчийг эсэргүүцэж босч ирж байгаа байдлаас нь тэ. А тэгээд ч улсаа тэр Чингис хаан дөрвөн хөвөндөө ажил хуваарилахдаа үүрэг хуваарилахдаа Өгөөдөө өршөөнгүй учраас төрийн хэрэг гэж хэлж байгаа. А тийм учраас бол энэ Чингис хааны одоо тэр төр барих тэр юунд ухаан гэдэгт бол Чингис хаан хэрэгтэй үед бол дайснаа ч өршөөдөг те ийм байх хэрэгтэй гэдэг энэ зарчим бол Цагаадаа бол яг цэвэр хуулийн хүн учраас энэ бол тохирохгүй гэдэг. Өгөөдөйгөөс арай динамик байж чадахгүй гэж бодсон. Тий, динамик байж чадахгүй гэж бодсон юм шиг байгаа юм. А гэхдээ бол тэр Өгөөдөө Цагаадаа хоёр нийлэхээр энэ бол Өгөөдөөн хаанчлалын жилүүдийг хамгийн одоо Чингис хааны их байлдан дагууллын дараах амар амгалангийн үе гэж улаасаа исламын түүхчид хүртэл тэр үедээ бичиж үлдээсэн байдаг. Тэгэхээр хууль ёсыг сахиулах тэр Цагаадаан түрүүний хэлдэг чанга байдал дээр Өгөөдөөн өршөөнгүй чанар хоёр нийлээд одоо хэрхэн яаж. Одоо жишээ нь би энэ дээр бол Цагаадаан нөлөө бас байсан л гэж үзэж болно л доо. Одоо жишээ нь тэр хоныг муулахдаа те ислам маягаар одоо хоолойг нь хэрчих ёстой гэдэг энэ зарчмын дагуу хар хорины зах дээр нэг хүн хонь худалдаж аваад нэг мусульман хүн гэр лүүг авч уусан байна. Тэгэхээр тэр хүнийг нэг уйгар хүн хараад энэ бол найдвартай гэртээ аваачаад юу яана. Мусульман маягаараа гаргана. Тэгээд яг тэр хүнтэй жаахан өшөөтэй байсан юм. Барьж өгнө. Араас нь сэмхэн дагаж очиод гэрийнх нь дээвэр дээр гарч байгаад харж байгаад нөгөө хүн гэртээ оруулаад хамаг хаалга цонхоо хааж байгаад цонхоо битгүүлж байгаа ч юм уу те. Тэгээд гэр дотроо нөгөө хонь муулангуут нь нөгөө хүн үсрээд ороод ирж байгаа юм л доо. Тэгээд цэрэг цагдаа дуудаад тэгээ ингээ шүүхийн өмнө очиход Өгөөдөө хаан хэлж байгаа. За энэ мусульман хүн бол бидний хуулийг бол дагасан байна. Өөрөөр гаргаж болохгүй те. Тэгэхээр энэ хүн болвол тэр бидний хуулийг яаж дагах уу гэж те ингэж энэ хүн бол өөрөө нэг чармайлт гаргаж гэртээ ч юм уу те ингэсэн байх та. Харин энэ хүн бидний хууль дагаагүй. Хүний хувийг халдашгүй орон зай. Тий, тийм учраас нөгөө нэг тэр барьж өгсөн этгээдийг энэ дээр шийтгэж байгаа. Тэгэхээр энэ бол одоо бас тэр их засаг хуулийг бас хэрэгжүүлэхэд нөгөөдөө цагаадан энэ зарчим энэ хамтын ажиллагаа бол ингэж хэрхэн амжилттай хэрэгжиж байсны нэг жишээ нь бол энэ байгаа юм. А цагаадаа бол уулаасаа бас нэг юу байдаг л Өгөөдөөтэй хамт одоо чинь цагаадан бас ийм гаргасан зарим шийдвэрүүд нэг юмн дээр одоо жишээ нь тэр Өгөөдөө хааны зөв гэдэг одоо тий ийм юм дээр нэг удаа хоёулаа нэлээд халамцуу морьтой явж байгаад цагаадаа хаан хоёулаа уралдах уу гэсэн гэнэ. Аа тэгье гээд тэгээ Өгөөдөө цагаадаар уралдсан юм байна уу. Тэгээ цагаадаа түрүүлсэн. Тэгээ гэртээ очих нь гэнэт шөнө бодоод үгүй би ингэж чинь хэдийгээр ах нь ч гэсэн энэ хүн чинь их хаан. Тэгэхээр их хаантай уралдана гэж одоо тий ийм болвол байж болшгүй хүнд хэрэг үйлдсэн байна. Тэгээ өглөө босч ирээд бүх ноёдоо цуглуулад өөрийгөө. За би ийм болшгүй муухай хэрэг өдүүлсэн байна. Тэгэхээр одоо энэний дагуу би шийтгүүлэх ёстой. Одоо намайг одоо би очиж хаан дээр очиж ялаа асууя. Тэгээ ингээд бүх ноёдтойгоо Өгөөдөн өргөөнд ирсэн чинь Өгөөдөө хаан эхлээд их сэжиглэсэн байл дээ. Энэ бүх ноёдтойгоо яагаад. За төрийн эргэлтийг гэж гэж бодсон. Тий харин тэгээд оруул гэсэн чинь. Оруулаад за ямар ч үгүй гэсэн. Өчигдөр ийм болшгүй муухай хэрэг үйлдсэн. Би одоо энэ дээр би ялаа хүлээхээр ирлээ. Үгүй юу ярьж байгаа нь та ч одоо миний ах шүү дээ надад гэсэн чинь үгүй ээ. Чи бол их хаан хүн. Би бол зүгээр хаан биш. Тэр ийм өөр хүн хаантай мөчөөрхөнө гэдэг энэ төр улсад тий ингэж хаантай хүн мөчөөрөх ийм жишээг ийм одоо юу үлгэр дуурал гаргаж ирж байгаа. Заавал би шийтгүүлэх ёстой. Энэ бол үхэх ялтай хэрэг гэж. Тэгээ Өгөөдөө хаан тэгвэл тэгээд тэрний дагуу Өгөөдөө хаан за тэгвэл тийм байна энэ хуулийн дагуу гэдэг эхлээд цаазар авах ял цагаадад оноогоод дараа нь өршөөгөөд за тэгээд чи одоо өршөөгдсөн учраас энэ аминыхаа золио болгож одоо хишиг тараа хүмүүст тэгээд. Тэгээд цагаадаа гарч ирээд их хаан намайг өршөөд яллаад дараа нь өршөөлөө би тийм учраас энийхээ дагуу одоо хишиг тараая гэж ингэж хэлсэн. Хууль хэрэгжүүлдэг хүн байж аж өөрөө бас үлгэрлэж чинь тий өөр хүмүүст бас цагаадаа. Тэгэхээр энэ бол үнэхээр би бол бас энэ цагаадаа энэ хэдэн жишээн дээр би юу хэлж байна. Тэгэхээр Монголын эзэнт гүр яагаад Монголын эзэнт гүрэн байж чадсан юм бэ гэхлээр энэ бол хууль ёс тэгш үйлчилж байсан байна. Хэдийгээр одоо монарши буюу эзэн хаант ёс байсан ч гэсэн энэ дээр бол одоо хан хүү цагаадаа тий ингэж өөрийгөө яллаж чадж байсан байна. Яллах юм зориг гаргаж чадж байсан. Тийм учраас эргээд хүмүүсийг яллах одоо яг уу тийм бүрэн эрх тэр юмаа олж авчаад легитимт чанараа олж авчаад шүү дээ. Тэрнээс одоо өнөөдөр жишээ нь яагаад төртэй холбоотой шүүмж их гараад байна. Тэгэхээр хууль ёс нь нэг хүнд нь үйлчлээд нэг хүнд нь үйлчлэхгүй байдаг. Энэнээс чинь л болж ерөөсөө төр улс бол яах вэ гэхээр мөхөж байгаа. Ийм л зүйл бол байж байна. Одоо өнөөдөр ойрх дарамтын дарангуулагчид гэж ярьж байна. Одоо Муаммар Каддафи ч юм уу, Саддам Хусейн ч юм уу. Эд нар яагаад унасан гэхлээр ард түмнээ сайхан амьдруулж байсан нэг талаар амгалантай амьдруулж байсан боловч гол хууль хэрэгжихдээ ард түмэнд үйлчилдэг өөрсдийнх нь давхарга тойрон хүрээлэгчдэд нь үйлчилдэггүй байсан учраас л харийн нэг гаднын эзэн түрэмгийлэгчид ороод ирэхэд ард түмэн тэр чигтээ өөрийнхөө удирдагчийн эсрэг эзэн түрэмгийлэгчдийг дагаад босч байна шүү дээ. Тэгэхээр бол энэ дээр энэ хууль ёс гэдэг бол маш чухал зүйл юм а гэдгийг л харуулж байгаа хэрэг. За Зүч хаан маань Чингис хааны бараг өмнө шахуу нас барсан тий. Тэгэхээр яг Цагаадаа хаан, Өгөөдөө хаан, за тэгээд энэ Зүчийн Ахмад хүү Бат. Тэгээд Тулуун Ахмад хүү Мөнх нар нэг цаг үед амьдарч байсан байгаа байхгүй. Энэ дөрвийн харилцаа нь ер нь ямар байсан юм? За тэгэхээр энэ бол их сайхан асуулт байна. Өөрөөр хэлбэл за сая би бол Зүч хаан болвол яг хөө тэгэд эцгээсээ өмнө таалал төгссөн. Тийм учраас сурвалж дээр бол Зүчтэй холбоотой мэдээ болвол тэ цагаадаа хэмжээнд шиг Өгөөдийн хэмжээнд бол байдаггүй л дээ, жишээ нь Перс сурвалжууд дээр бол. Өгөөдөө цагаадаа хоёрын харилцааг бас сая хэллээ. Тэгэхээр одоо гол нь тэр Бат хаан Мөнх хаан нарын харилцаа гэдэг бол энэ их чухал. Энэ харилцаа маань явсаар байгаад Ахмад хөвүүдийн аян дайн гэж одоо Өгөөдөө хааны үед явуулсан. Энэ бол одоо бүх алтан ургаас төлөөлөл болгоод Зүчийн. Хөвөн Бат, Тулуун Хөвөн Мөнх, Цагаадаан гэр бүлээс бүрийч гэдэг юм уу те. Тэгээ тэн дээр уучлаарай. Тэн дээр ахмад хөвгийн тулалдаан дээр хөвгүүдийн тулалдаан дээр тэр хамгийн цэргийн ерөнхий жанж нар Батыг явуулсан байгаа байхгүй. Тэр нь тий тэр бол нэг ахмад нас. Ерөөсө Батыг бол бүр перс сурвалж дээр хүртэл ах гэж бичээд байгаа. Монгол үгээр бүр агаа гэдэг. Хан хөвүүдийн агаа нь Бат гэж. Тэр утгаар бол аливаа монголчуудын юм дээр бол хүний насыг бол бас их хүндэтгэдэг. Тэгэхээр ахмад хөвүүдийн аяндаа тэр Огодек бол гүйг төлөөлж ингэж явсан. А тэгээ эднэрийг цэргийн зөвлөх нэгээс дасгалжуулагч гэдэг юм уу цэргийн багшаар нь бол Сүбээдэй баатар ингэж явсан. За тэгээ эднэр бол одоо бас дэлхийн цэрэг дайны түүхэнд тэмдэглэгдэхүйц одоо том үйл хэргийг гүйцэтгэж одоо тий хожмын зөчийн улсын хил хязгаарыг бол тэлж тэлсэн байдаг. За тэгэхээр энэ тулалдаа энэ ахмад хөвүүдийн аян дайн дээр Өгөөдөн хүү Гүйг Цагаадаан ач бүрээ нар бол одоо нэг бүлэг болоод Тулуун хөвөн Мөнх зөчийн хөвөн Бат нар нэг бүлэг болж ингэж хоорондоо маргалдсан. За ер нь энэ байдал нь бол сурвалж дээр бол тэнд нууц товчоон дээр тэмдэглэгдсэн байдаг. А тэгээд тэрнээс болж хамгийн гол нь Өгөөдөө чинь өөрийн хөвөн Гүйгээ энэ дээр буруутгаж байгаа шүү дээ. Харин тий. Чи ахмад хүний үгэнд орохгүй те. Ахмад хүний үгэнд орохгүй чи ингэж дураараа ингэж аашилдаг хэн бэ гэд Гүйгийг загнасанд нэгдүгээрт, хоёрдугаарт Гүйг бол тэр цэргүүд дунд бас жаахан нэр хүндийн хувьд бол Батыг гүйцэхгүй байсан юм шиг. Чи цэрэг хүний нүрийн арьсыг хуулж явсан гэж байна те. Яг нүрийн арьсыг тухуурж гэдэг нь яг та нэг ёсны цэрэг хүнийг одоо цэрэг хүний өмнө одоо ичих нүрээ алдсан л гэдэг утга юм шиг байна л даа. Цэргүүдийг чи их болох болохгүйгээр шийтгэж байсан гэсэн гэж байна. Чи ахмад хүн үгэнд орсон. Ахмад хүн гэдэг нь хэн гэхлээр Бат. Тий, тэгэхээр бас Бат ч гэсэн хэлэхдээ ингээ бидний хооронд асуудал боллоо хурим найран дээр те. Тэгэхээр энийг одоо яаж шийдэхийг та мэд гэсэн. Тэнд бол Бат Мөнх нарыг бол хамгаалж Өгөөдэй хаан өөрийн хөвөн Гүйгийг бол шийтгсэн ийм юу байдаг. Тэгэхээр энэ зөрчил маань явж байгаад 1251 онд хаан ширээ Өгөөдөн удмаас Тулуун удамд шилжих энэ үйл явц хүртлээ ингэж энэ бол томорсон байдаг л даа. Тэгэхээр бол өөрөөр хэлбэл энэ маань аливаа хан хөвүүд хооронд бол мэдээж эд нар ч хүн гэдэг учраас магадгүй бидний харж байгаа шиг томоор ч биш өчүүхэн жижиг зүйлээс ч магадгүй болсон байж мэднэ энэ зөрчил. А гэхдээ энэ зөрчил нь явсаар байгаад одоо Өгөөдөн ургаас Тулуун урагт шилжих. За тэгээд хожим нь болвол одоо хан хөвүүд хоорондын тэ хагарал энэ юмны үндсийг бол энэ тавьсан ийм одоо үйл явц бол харагдаж байдаг. Тэгээд Чингис хааны отгон хүү одоо Тулуун удмынхан их хааны суудлыг одоо төрийн эргэлт хийж булааж авсан. Төрийн эргэлт гэж хэлж болох уу? За энийг бол бас тэгж хэлж болохгүй л да. Төрийн болсон процесс нь тий болсон процесс нь би зүгээр яг ярих. Төрийн эргэлт гэдэг нь бол яг миний бодлоор бол хууль бусаар тий ингэж авах ийм үйл явц одоо шууд цус урсгаж ч юм уу тий авах. А энэ дээр заримдаа бас Мөнхийг энийг бол зөвхөн та ч биш бас манай зарим судлаачид бас энийг хэлсэн тохиолдлууд бол байдаг. Энэ бол яг судлаач бүрийн хандлага гэж би бол бодож байна. А миний хувьд бол төрийн эрх төрийн эргэлт гэхээс илүү төрийн эрхийг одоо Өгөөдөө удмаас Тулуун удамд шилжсэн шилжилт гэж би бол ингэж харж байгаа. За тэгэхээр энэ дээр гол үйл явдал маань юунаас эхэлсэн гэхлээр за нэгдүгээрт бол Гүйг Бат хоёрын хооронд бол тийм зөрчил байсан. А дараа нь Гүйг Өгөөдөө хааны дараа бол Гүйг их хаан ширээнд суусан. За тэгэхээр энэ Гүйгийн үед бол яг бас перс сурвалжуудын хэлж байгаагаар бол бас нэлээд хуучин Өгөөдөө хаан таал төгссөний дараа Дөргөнэ хатан төрийн эрх барихад бас нэлээд хууль ёс нэлээд гажсан ийм асуудал бол гарч ирсэн байна. За тэгэхээр энэтэй холбоотойгоор их тийм дураараа авирлах үйл явц бол асар их гарсан. Тухайлбал зарлиг гэргээг бол зөвхөн их хаан олгодог байтал хатад хан хөвүүд зарлиг гэргээ олгоод ингээ өөрсдөө төрөөс том толгой гаргаж эхэлж байна гэсэн үг шүү дээ. Ийм үйл явц бол гарсан. Тэгэхээр Гүйг бол энэ юун дээр яг миний харж байгаагаар бол төвлөрсөн засаглал нэг гарт зангидах тэр бодлогыг бол явуулсан. А гэхдээ Гүйгийн хаанчлал гэдэг нь өөр асар богино хугацаанд хаанчилсан шүү дээ. 2 3 жил хаанчилсан хүн. Тэгэхээр энэ юу бол гэтэлж чадаагүй. А тэгэхээр дээр нь энэ байдлыг бол мэдээж Бат одоо нөгөө нэг. Батын талд одоо бас бат гуйг гэсэн ийм зөрчил гарч ирсэн. За, энэ зөрчлийг бол овжноор харсан хүн бол Тулуун хатан, Бэлбэсэн хатан Сорхогтааны бэх Батын хүч нөлөөнд дулдуудаж одоо Тулуун уг санийхан гаргаж ирэх юм. Тийм учраас Батыг хөл муутай хөл өвчтэй гээд хуралдаад ирээгүй. Тэгэнгүүт нь өвчтэй авга ахыгаа эрг гээд хөвөн Мөнхийгөө элч болгоод Батын зүг явуулсан. А гэтэл Мөнх очоод ирсний тэгээд Мөнх очоод энэ үед болохоор Гуйг хаан таалал төгссөн. Угаасаа Гуйг Бат хоёрын Гуйг хааны таалал төгссөний чинь бас их сурвалжид их сонин байдлаар тэмдэглэдэн шүү дээ. Зуурдаар Гуйг өөр бол баруун зүг рүү дайтахаар явсан. Ерөнхийдөө бол ойрх дорнотыг дайтах одоо хожимын тэр Ил хаадын миний харж байгаа бол хожимын Ил хаант улсын тэр Хүлээгүү хааны баруун зүгт хийсэн тэр аяныг л ер нь хийсэн юм шиг хийх санаа байсан юм шиг Гуйг. А гэтэл яг Самаркандад хүрэхийн өмнөхөн те 7 хоногийн өмнө таалал төгссөн байдаг. А гэтэл Бат болохоор энэ үед яасан гэхлээр бүх цэрэг аваад ингэ явж байна гэдгийг Сорхогтаан Батад хэлүүлсэн учраас Бат бас сэрэмжлээд энэ ямар учиртай ирж байна гээд Бат бас бүх цэрэг аваад энэ хоёр яг Самарканд уулзах гэж байсан. Уулзаад харин энэ хоёр чухам яаж уулзах байсан юм? Бүү мэд гэдэг тийм өнцгийг бол Жувэний ч гаргаж байгаа, арагш хятадын ч гаргаж байгаа. Энэ хоёрын уулзалт зүгээр цэцэг бариад уулзах байсан уу, илд бариад уулзах байсан уу гэдэг бол таагдашгүй зүйл. А тэгээд Гуйг хаан таалал төгссөн. А тэгэнгүүт Бат бол одоо хан хөвүүд дундаас өөр бол шинэ хаан сонгоход Чингис хааны тэр их засаг хууль, ясаа ба ёсон тэ бэлэг гэж юм ба Чингис хааны бэлэг сургаал. Энэ гурвыг хамгийн сайн мэддэг хүн бол их хааны ширээнд суух ёстой гэж Бат. Тэгэхээр энэ одоо байгаа хан хөвүүд дундаас нэгдүгээр хамгийн одоо сэргэлэн дээр нь хааны одоо тэр бүх хаан хүнд байх ёстой одоо тэр бүх онцлогийг харгалсан нь бол гаргасан нь бол Мөнх байна. А мөн үүний дээр бол тэр Чингис хааны ясаа ёсун бэлэг сургаал гэдгийг бол маш сайн мэдэх хүн бол Мөнхийг гүйцэх хэмжээний мэдэх тийм хан хөвөн бол алга, тийм учраас Мөнх болох ёстой. Тэгээд Мөнхийг дэмжиж бүр өөрийн дүү Бэрхэд 50 мянган цэрэг өгөөд Бэрх нь цэрэг авч ирээд тэгээд энэ хэрлэнд их хуралдаа хийгээд энэ хуралдаагаар бол Мөнхийг сонгосноор их хуралдаа дээр хамгийн гол нь шууд тэгээ хаан болчихгүй чинь хуралдаагаар санал нэгтээ сонгож байгаа. А тэгэхээр тэр хуралдааг хэдийгээр цэргийн хүчээр ирээ зарлан хуралдуулсан гэсэн байлаа ч гэсэн хуралдаа дээр бол өөр санал гаргаж болно. А гэхдээ энэ хуралдаа бол санал нэгтэйгээр Мөнхийг хаан ширээнд суулгасан. А гэтэл үүний дараа нь харин энэ дээр хамгийн гол нөгөөдөө угсаа цагаадаан угсааныхан болвол оролцоогүй эсэргүүцэж, а тийм учраас дараа нь харин эд нар жинхэнэ төр эргэлт хийж Мөнхийг хорлох санаатай нөгөө нэг цэрэг авчирж яваад тэр төлөвлөгөө нь илрээд тэгээд Өгөөдөн угсааны хан хөвүүд, цагаадан угсааны хан хөвүүд бол бүгд хатуу шийтгүүлсэн. Эднэрийг энэ үйл хэрэгт уруу татсан ноёд бол бүгд цаазаар авахуулсан. Ийм хэрэг бол болсон. Тийм учраас энэ Мөнх чинь дахиад эзэнт гүрэн дотор шинэ зохион байгуулалт хийгээд хуучин Чингис Монголын эзэнт гүрний дөрвөн улс дотор чинь жишээ нь Ил хаант улс бол байгаагүй шүү дээ. Юан улс бол байгаагүй. Зөчийн улс, Цагаадан улс, Өгөөдөн улс, Тулуун улс гэж байсан. Эндээс ч Өгөөдөн улсын бол бүр юу ч үгүй болгоод тий Цагаадаа Тулуу хоёр хувааж авсан. Дахин хуваарилт хийсэн. Өгөөдөн улс гэж байхгүй болсон. А харин энэ дээр Цагаадан улсаас бол мөн байхгүй болох байтал Цагаадан одоо тэр хараа хүлээгүүгийн хан хүү хараа хүлээгүүгийн эхнэр хатан болох одоо Ургуунаа хатан яг цаг үеэ олж Мөнхийг дагасан. А тэгээд Мөнхийг дэмжсэн учраас энэ Ургуунаа хатны үйл хэрэг энэ хүчин зүтгэлээр бол Цагаадан улс бол харин дахин хуваарилалтанд таралгүйгээр үлдэж чадсан. Тэгэхээр энэ Цагаадан улс бол энэ Мөнхийн энэ бужигнааны үед те дахин хуваарилалтын үед үлдсэн нь бол ерөөсөө Ургуунаа хатны одоо тэр холыг харсан нүүдэл, а тэгээд дээр нь Мөнх хаантай тогтоосон харьцаа энэ бүх зүйлээс бол харагдаж байгаа. Тэгээд дээр нь Ургуунаа хатан чинь өөрөө бас Чингис хааны Тураалжийн хүргэний охин гэдэг утгаар тий үзэсгэлэн тэр бол оюун ухаантайгаа ижил дээр нь хамгийн үзэсгэлэн төгөлдөр ийм гоо үзэсгэлэнгээрээс тэр оюун ухаанаараа ч тэр энэ бол Сорогтаан хатан таалал төгссөний дараах үед бол Алтан ураг дотор бол ялгарч байсан юм хатан байсан. Тийм учраас бол их хаад те Мөнх Өгөөдөө хаан хүртэл түүнийг Бэргэн гэж те Беркан гэж дууддаг байсан гээд сурвалж дээр бол хүндэтгэн дууддаг байсан гэж.. Ингэж бол өгүүлж байгаа юм. Тэгэхээр Нургуунаа хатан бас Монголын түүхийн эдрээтэй үед бас хатад бас төрд те хэрхэн нөлөөлж байсны жишээ нь бол Ургуунаа хатныг би бол боддیں۔ Төр барьж байсан Дөргэнэ хатан, за Ухаант хатан сурхагтаа одоо тэр эзэнт гүрний юуг одоо тэр зөрчлийг яаж Мөнхийг хаан ширээнд суулгах энэ үйл явц. Дээр нь Алтан урга бараг тасарч байгаа үед те Алтан ургыг дахиж амилуулсан Мандухай нартай те эд нартай бол ижил номд те номын ижил бүлэг дотор бол одоо гарах ёстой хаттын нэг бол Ургуунаа хатан бол яа харахгүй гэж би бол хувь судлаачийн хувьд бол би тэгж боддог. За тэгээ 1259 онд Мөнх хаан хаанчилж байгаад нас барчихаж байгаа шүү дээ. Тэр үед Хубилай Араг бөх хоёрын тэмцэл гарч ирж байгаа. Энэ үед Цагаадай удмынхан хэнийг нь дэмжиж байв? Ямар оролцоотой байсан? За тэгэхээр энэ үед бол Цагаадай улсын үед бол мөн эхлээд Ариг бөх чинь хаан ширээнд өөрийгөө өргөмжилж байгаа шүү дээ. Хамгийн эхлээд хэдхэн сарын зайтай. Дараа нь хэдхэн сарын дараа 2 3 сарын дараа одоо Хубилай өөрийгөө өргөмжилж байгаа. Ариг бөхийг хан хөвөд те Ариг бөхийг дэмжсэн хан хөвөд дунд хамгийн гол нь бүр судрын чуулган дээр хүртэл тэгж хэлж байгаа шүү. Ургуунаа хатан хар хоринд ирсэн учраас Ариг бөхийг хаан ширээнд суух нь хууль ёсны хэрэг болсон. Ургуунаа хатан өөрийн биеэр хүрэлцэж ирсэн учраас Ариг бөхийг дэмжиж. Ариг бөхийг дэмжсэн Ургуунаа хатан. Аа тэгэхээр энэ дээр Ариг бөхийг дэмжиж тэгсэн учраас энэ үед болохоор яасан гэхлээр Хубилайн дэргэд байсан хан хөвөдөөс Алгуу гэдэг хан хөв болохоор тэгсэн чинь юу яагаад Ургуунаа чинь ингэж дэмжиж Ариг бөхийг дэмжиж тэгээ Алгууг хаан ширээнд суулгасан. Юуны хайд юу Цагаадан улсын хаан ширээнд Ургуунаа чинь Ариг бөхийг дэмжсэн. Тэгээд Ариг бөх их хаан болсон. А гэт үүний дараа бол Ариг бөх бол хамгийн гол нь Хубилайтай их тэмцэлдээ Цагаадан улсыг бол гол ар тал гэж үзсэн. Өөрөөр хэлбэл Хубилай чинь болохоор нөгөө нэг урд хилийг хаачиж байгаа. Одоо нэг бараа бүтээгдэхүүн энэ бүх юм бол зогсчихож байгаа учраас бүр сурвалж дээр тэмдэглэснээр нь хар хором эдийн засгийн хориг тавьчих. Тэгээ эдийн засгийн хориг тавьчихж байгаа. Тийм учраас хар хоринд бол хүнс бараа таваар их дутагдсан бараг өлсгөлөн гарсан ухааны юм сурвалжууд дээр хэлээд байгаа. Тэгэхээр энэ нөхцөлд Цагаадан улс гэдэг нь өөрөө Бухар Самарканд юу гэдэг нь том хотуудыг яаж байгаа нь худалдааны Дундад Азийн том худалдааг гартаа барьж байгаа гэдэг утгаар торгоны замын гол тоглогч. Тэр утгаар энэ эдийн засгийн худалдааны хубилайн тавьсан 20 гаруй хэмжээний эсрэг нь болохоор ч одоо Цагаадан улсыг өөрийн найдвартай ар тал болгох үүднээс Алгууг хаан ширээнд суулгасан. Аа тэгэхээр Алгуу болвол яасан гэхлээр Цагаадан улсдаа очоод суухад нь араас нь Ариг бөхийн илгээсэн элч нар болвол одоо яасан гэхлээр энэ тийм ч татвар, ийм ч татвар гэдэг одоо хүнсний татвар энэ бүх татварыг одоо татаж эхэлсэн. А тэгэхээр Алгуу чинь бол нэгэнт бас өөрөө Цагаадан улсын хан болсон хүн чинь энэ байдлыг бас өөрөө яаж зохицуулах вэ гэдэг үүднээс бол нэг удаа Ариг бөхийн илгээсэн элчинд татварын түшмэдүүдийг бүгдийг баривчлаад цаазалчихсан. Тэгээ ингээд одоо Ариг бөхийн эсрэг боссон. Тийм учраас Ариг бөх бол тэгэхээр энд одоо хоёр талаасаа худалдаа авахгүй болоод Ариг бөх бол үндсэндээ суларсан. Тэгээд дараа нь Ариг бөх цэрэг аваад Хубилайтай байлдалгүйгээр энэ чинь бас их учиртай нарийн алхам хийж байгаа шүү. Цагаадан улсын эсрэг цэрэг авч Цагаадан улсын нутгаар болж Бишбалык хотыг эзэлсэн. Ариг бөх Алмалик хотыг эзэлсэн. За тэгэхээр Алмалик хотыг эзлээд нийслэл шүү дээ Цагаадан улсын. Алмалик хотыг эзэллээ. А тэгэнгүүт Алгуу болохоор цаашаа зугтаацсан. А гэтэл Алмалик дээр болохоор Ариг бөхийн тэр өвөл өнгөрөөхөд их өвөл нь их хүнд хэцүү үйл болсон учраас цэргийн агт морьд нь үхсэн. А дээр нь Алмалык хотын иргэдээс тэр бүх юмыг татвараар гаргасан учраас Алмалык хотын иргэд нь их ядуурсан. Тийм учраас Ариг бөх бол энэ Алмалыгийг эзэлсэн ч гэсэн Цагаадан улсаас хүссэн юм авч чадаагүй учраас сүүлд нь Хубилай хаанд бууж өгөхөөс өөр аргагүй байдалд ороод бууж өгсөн. За, тэгэхээр энэ байдал дээр нэгэнт одоо Ариг бөх буугаад өгөнгүүт алгууч нь Цагаадан улсын одоо хаан бүрэн эрхтэй болж байгаа. Дээр нь хоёр тоглолт хийсэн. За, нэгдүгээрт Ариг бөхийн тушаалаар хаан ширээнд суусан ч гэсэн яг хэрэгтэй үед Ариг бөхийн эсрэг бослог гаргаад Ариг бөхийг дороо туулаад бууж өгөхөд хүргэсэн гэдэг утгаараа энэ Хубилай хаан бол бас алгуугийн эзэн эрхийг хүлээн зөвшөөрсөн учраас алгуугийн үеэс буюу 1264 онд алгууч нь яасан гэхлээр Ариг бөх буугаад өгөнгүүт одоо Цагаадан улсын цаад хэсэг нь суларч нөгөө нэг зүйч тулуун угсааныхан чинь хоорондоо эзэнт гүрнийг хувааж авсан тэр мөнхийн тэр юуны улбаа юм шиг юм л. Цагаадан улсын баруун хилийн бухар тэр хэсгийг бол зөчийн улсын эрхэндээ оруулсан. Тэндхийн бүх албан тушаалын томилгоонуудыг бат хийцэн байсан баг. Батын угсааныхан одоо өөрөөр юм гэж бэрх байгаа шүү дээ, хийцэн байсан. Тэгэхээр тэр томилгоонуудыг бүгдийг хүчингүй болгоод өөрийн томилгоогоо хийсэн энэ хооронд. А тэгээд дээр нь Цагаадан улсаас илүү өндөр эрх мэдэлтэй их хааны төлөөний газар Мавераннахрын захиргаа гэж энэ үед бол байсан. Чингис хааны үед, Өгөөдэй хааны үед байгуулагдсан. Чингис хааны үед дагаар орсон нөгөө нэг Махмуд Ялвач гэдэг хүн бол нийт Дундад Азийн иргэний хэргийн захирагч байсан. Мавераннахрын захиргаа гэж байсан. Энийг их хааны зарлигаар байдаг газар. Энийг татан буулгаад Мавераннахрын захиргааг Цагаадаа Алгуу хаан өөрийн визирийн тогтолцоо болгоод хувиргацсан учраас 1264 оноос Цагаадан улс бол бие даасан бодлого явуулж эхэлсэн. Энэ Хубилай Ариг бөхийн юун дээрээс. Аа, тэгээд дээр нь болохоор яасан гэхлээр энэ бие даасан бодлого явуулаад хонгол хоёр талд ашигтай тоглож чадсан учраас Хубилай хааны зүгээс ч гэсэн өөрийнхөө эзэн эрхийг баталгаажуулсан. Тийм учраас бол яг ер нь нэлээд дороотож байсан энэ ус ургуунаа хатны ачаар үлдсэн. Дээр нь алгуугийн бодлогоор бол яг бие дааж Цагаадан улс гэдэг ийм юм аа бол тогтоож чадсан байх юм. За, дараагийн асуулт маань одоо Цагаадан хаант улс одоогийнхоор хэдэн орны нутаг дэвсгэрийг дамж оршиж байна. А хоёрдугаарт Цагаадан хаант улсын стратегийн одоо ач холбогдол гэдэг чинь тий. Тэр улс ер нь юугаар мөнгө олж яаж амьдардаг байсан? За, тэгэхээр Цагаадан хаант улс гэдэг маань бол өнөөгийн одоо газар зүйн өнөөгийн газрын зургийн үүднээс ярих юм бол өнөөгийн Шинжаан уугур, Хятадын Шинжаан уугуурын хэсэг. За, Казахстаны өмнөд хэсэг, одоо зүүн өмнөд хэсэг. Киргизстан бүтнээрээ, Узбекистан бараг бүтнээрээ. Тэгээд өнөөгийн Афганистаны төв, одоо зүүн болон төв хэсэг. За, тэгээд дээр нь болохоор одоо Туркменистаны зүүн хэсэг гэсэн ийм одоо өнөөдрийн Дундад Ази бол бүтнээрээ Хятадын Шинжаантай Афганистантай хуучин бол одоо түүхэвчлэг газар зүйн бүтээлүүд Туркестан гэж нэрлэдэг. Энэ бүс бол тэр чигтээ Цагаадан эзэмшилд байсан. За, энэ утгаар бол энэ дээр Бухар, Самарканд, Харши ч гэдэг юм уу те энэ том хотууд Алмалик, Бешбалик зэрэг нь худалдааны том төв хотууд байсан гэдэг утгаар торгоны замын гол яг уу зангилаа газар байсан. Энэ үеийн одоо тэр арабын газар зүйчдийн бүтээл 14 дугаар зууны мамлюкын арабын газар зүйчдийн бүтээлээр болвол Цагаадан улсын нутаг дэвсгэр дээрх дэн буудал караван сарайн тоо болвол 10 мянга хүрнэ гэж. Өөрөөр 10 мянга орчим зочид буудал гэсэн үг шүү дээ. Одоогийнхоор бол худалдааны төв, тэгээ аялал жуулчлал маш их. Тий. Торгоны зам дагуу гэдэг чинь 10 мянган зочид буудал. Одоо өнөөдөр мэдэхгүй одоо 21 дугаар зууны Монгол улсад хэдэн зочид буудал байгаа, 10 мянга бол хүрэхгүй байхаа манайд байгаа зочид буудлын тоо бол гэж бол бодож байна. Тэгэхээр 10 мянга орчим ийм дэн буудал, караван сарай гэж нэрлэдэг. Энэ бол зочид буудлаас гадна худалдааны одоо тийм төвтэй одоо ерөнхийдөө энэ их сонин зүйл энэ караван сарай гэдээ би бас одоо бас энийг ойрд их сонирхоод байгаа л да. Яадаг гэхлээр ерөнхийдөө тэмээгээр 9 цаг явах газар гэдэг нь ерөнхийдөө нэг 40 50 км ч юм уу газар юм шиг байна. 9 цаг явах газарт тутамд. Гадуурын ийм цайзтай. Тэгээд дотроо тийм худалдааны ийм талбайтай. Тэгээ хүмүүсийн амрах тийм унтлагын өрөөнүүд, халуун усны газар, за морины тагчин, малын эмч, хүний эмч. За тэгээд дээр нь одоо элдв шог яриа үзүүлбэр үзүүлдэг одоогор бол урлагийн хүмүүс. За тэгээ хоолны газар, архины газар ингээд бүх төрлийн үйлчилгээ цогц байдаг ийм газар караван сарай гэдэг. Одоо бол өнөөдөр хүртэл энэ маш олон караван сарай бол бидний үед хүрч ирсэн улам өөр одоо тэр юу суурь нь бол байж байхаас гадна бүр караван сарайг засаж тогтжуулаад орчин үеийн таван хоттой буудал болгоод хөгжүүлсэн ийм зөвлөч одоо энэ Дундад Ази орохт оронтод байна. Тэгэхээр энэ дээр гол нь яадаг гэхээр худалдаачид ирэхлээр ойр нутгийн ард түмэн бас энд ирж худалдаа хийдэг. Тэгэхээр энэ бол өөрөө соёл, эдийн засаг энэ бүх юмны төв болцсон ийм нэг одоогоор ярил яг нэг том сошиал орчин байж байгаа байхгүй юу. Одоо 1001 шөнийн үлгэр гэдэг чинь ер нь одоо караван сарайд на цугласан хүмүүс чинь газар газрын сонино яриад тэр сониныг ингээд нэг итгэхлээр л 1001 шөнийн үлгэр шиг тийм одоо дунд зууны үеийн тэр үлгэр том туйлс бол гарч ирээд байгаа. Ийм зүйл маш том сошиал орчин. Тэрнийгээ дагаад өнөөдөр базар гэдэг одоо тэр захын соёл бол бас ойрхот оронд дундад Азид бол яг энэ нэг дагаад хөгжсөн байж байна л да. Одоо шинэ бид бол зах худалдааны зах гэхлээр чинь бид нар одоо Нарантуулаар ч юм уу төсөөлдөг. Зөвхөн очиж худалдаа хийдэг газар. Гэтэл уран барилгын зах гэдэг маань ойрхот оронттой энэ тэр байгаа одоо энэ юм маань уран барилгын хамгийн гоё хээтэй, хуартай гоё чамин байшингууд нь базар дээр байж байдаг. Олон улсын худалдааны тий. Тэгээд энэ дээр хамгийн хямд хоолноос хамгийн үнэтэй хоол нь байж байдаг. Бүр хурмын ордон хүртэл базар дотроо байж байдаг. Тийм учраас хүмүүс зөвхөн худалдаа хийх гэж биш. Амарч зугаалах гэж гэр бүлээрээ амралтын өдрөөр чинь хоол идэхийн тулд яг уу зах явдаг. Ийм тийм одоо хүртэл ийм том сошиал орчин болоод ингээ үргэлжлээд явж байна л да. Тэгэхээр бол яг уу энэ бас юутай нэлээн төстэй юм л да. Орчин үеийн моллууд чинь те амралтаараа гэр бүлээр очиж зугаалдаг орчин. Яг уу тэр базарын соёлыг нэг молл одоо авчил байх шиг байна л да. Яг уу манайд энэ молл бас гайгүй хөгжчихвөл те. Энэ бас базарын нэг дунд зууны тэр базарын соёлыг арай дөхөж очих нь бол энэ молл байх шиг. За тэрнээс манай хуучин социализмын үеийн эдийн засгийн тогтолцоо ч юм уу 90-ад оны тогтолцоогоор нь бараан зах гэдгээр бол тэр базар гэдгийг бол орчуулж бол болохгүй зүйл л байгаа юм л да. За цагаадаа хил гэж байдаг гэсэн. Тэгээ энэ хил одоо яг орчин цагт ашиглагддаг хил үү? Эсвэл бол мөхсөн хил үү? За тэгээ цагаадаа улс ямар шашинтай байв? Энэ шашин соёлд ер нь яаж ханддаг байсан юм? За тэгэхээр мөн одоо Цагаадаа хааны тэр авчирсан арга хэмжээ их засаг хууль ёсоор бол бүх шашныг тэгш үздэг. Аливаа нэг шашин тийм илүү гэсэн юм бол байхгүй. Тийм учраас цагаадаа өөрөөр тэр мусульманыг хавчиж байгаа мэт бодлого явуулсан боловч энэ ислам шашныг хориглосон зүйл бол биш. Тэгш байл гэж байгаа юм. Тэгш байл гэж байгаа. Тэр утгаар бол Цагаадаан улсын нутаг дээр бол бүх шашнууд бол тэгш их сайхан хөгжсөн. Одоо өнөөдөр буддын соёл гэхэд чинь Цагаадаан улсад маш өндөр түвшинд хөгжсөн. Одоо өнөөдрийн энэ Шинжааны уугаар очвол буддын соёлын асар том одоо юу шүү дээ. Одоо голомт. Тэгэхээр бол энэ буддын тэр соёл энэ юм бол асар өндөр хөгжсөн. А тэр байтугай одоо тэр буддын томоохон судруудыг монгол хэлэнд орчуулах энэ ажил бол одоо Цагаадаан улсын үед явагдсан. Одоо шинэ Сулхарнаан туйл гээд манайд бол тархсан Сулхарнаа гэдэг чинь Зулкарнайн гэдэг Македоны Александрыг магтсан тийм туйл. Энэ монгол хэлэнд орчуулагдсан эх нь монгол хэлээрх эх нь Турфанаас олдсон байдаг Цагаадаа улсын үе. Одоо өнөөдөр Турфан агуу гэдгээс олдсон тэр хэдэн мянган гар бичмэл тэр юмнууд бол шинжлэх ухаанд одоо юу гэдэг нь Монгол судлал, түрэг судлалын бол гол баримт шүү дээ. Энэ 20 дугаар зууны эхээр олдсон ийм зүйл байхгүй юу? А тэгээд эднэрийг хамгийн гол нь тухайн үед Европууд зөөцсөн байгаа юм. А энэ зөөсний хүчинд дэлхийн шинжлэх ухаанд яг уу Европууд бас хадгалж чадсан энийг өнөөдөр Берлиний Турфаны гар бичмэлийн сан гээд энэ өөрөө одоо манай үзэгчид бол зүгээр Берлин Турфан манускрипт гэдэг юм англиар түлхүүр Google дээр бичихлээр энэний датабаз нь өөрөө гараад ирнэ. Тэгээ орох юм бол одоо тэндээс олдсон. Тэр гар бичмлүүдийн судлагдсан байгаа хэсгийг бүгдийг яг HD-гээр фото зурагтай, хэмжээ дамжаатай бүх юмтай ингээд тавьчихсан байдаг. Буддын шашны асар том сургаал номлолууд, одоо бодисадвагийн ерөөл ч гэдэг юм уу. Энэ бүх зүйлүүд бол бүгд монгол хэлэнд Цагаадай улсын үед бол орчуулагдсан. А үүнээс гадна Несторын шашин, Христийн шашин доторх одоо нэг хавчигдсан хэсэг нь Несторчууд шүү дээ. Несторын шашныхны одоо нэг том газар нь бол ил мөрөн долоон голын хөндий бол байсан. Энэ өнөөгийн Киргизийн нутаг, Казакийн нутгийг дамнаад оршиж байх шиг байна л да. Тэгэхээр энэ бүс нутгаас олдсон тэр Несторын 2000 гаруй хадны бичээс байна. Одоо сир хэлээр бичсэн Несторын шашны юу бүр тэрэн дээр Цагаадан улсын Жанкши хааныг магтан өргөмжилсөн шүлэг хүртэл одоо хадан дээр бол бичигдсэн байж байгаа жишээ нь. Тэгэхээр энэ юуг харуулж байна гэхээр тэр Нестор, энэ буддийн исламын энэ бүх юм бол асар өндөр түвшинд шашин бол өөрийнхөө замаар хөгждгөөр хөгжсөн. А Цагаадан хаан сүүлийн үед бол яг Тармаширын хааны үеэс бол 1340-од оны үеэс Цагаадан хаад бол исламын шашинд орж эхэлсэн. За энэ исламын шашинд орсон Тармаширын хаан гэхэд чинь хэдийгээр исламын шашинд орсон ч гэсэн өөрийн нэр нь Дармаширин гэдэг тэр буддист нэрээ бол хаяагүй энэ нэрээ хэрэглэсээр яваад таалал төгссөн ийм зүйл байдаг. За мөн үүнээс гадна буддын болвол тэр юу исламын соёлд бол одоо тэр суфизмын урсгал гэж нэрлэдэг байгаа юм л да. Одоо нэг хэсний ислам дотор гэгээрэхийн сургаал гэх юм уу. Тэр нь бол Цагаадан улсын үед бол хамгийн сайн хөгжсөн. Тэр утгаар өнөөдөр Дундад Азийн ислам гэж ярихад бол суфизм гэж бол суфизмаар голлож яригддаг. Энэ суфизм маань исламын шашин буддын шашин хоёрын яг шүргэлцээн дундаас гарч ирсэн. Буддын шашны гэгээрэх сургаалыг исламын шашинтай ингэж нэгтгсэн те. Энэ зүйл бол суфизм Дундад Азид бол Цагаадан улсын үед бол хамгийн их өндөр түвшинд ингэж хөгжсөн ийм зүйл байна. За тэгэхээр хэлний хувьд бол энэ бүхэн дээр бол хүн амын ихэнх нь бол түрэг угсаатнууд. Дундад Азийн түрэг угсаатнууд байсан учраас хамгийн гол нь энэ үе хүртэл Цагаадан улсын үе хүртэл бол Дундад Азид утга зохиолын хэл нь перс хэл, шинжлэх ухааны хэл нь араб хэл байсан. А түрэг хэл бол зөвхөн гадаа яригддаг ярианы хэл байж байсан. А тэгэхээр Цагаадан улсын үед бол энэ сүүл үе рүү түрэг хэлээр утга зохиол бичих, шинжлэх ухааны бүтээл туурвих ийм оролдлогууд гарч ирсэн. Тэгэхээр одоо нэг ярианы хэлийг чинь бичгийн хэл болгож, бичгийн дүрмийн зохион гэдэг одоо энэ том ажил асуудал гарч ирсэн. Энэ дээр араб үсгийг, араб перс үсгийг, араб перс үсэг нь чинь гээглэгч бас эгшиг байхгүй шүү дээ. А гэтэл түрэг хэл чинь алтан язгуурын хэлний үед бол эгшигтэй. Тэгэхээр араб перс үсгээр энэ түрэг хэлийг хэрхэн тэмдэглэж энүүгээр утга зохиол яаж хийх вэ гэдэг энэ асуудал гарч ирсэн. Энэ асуудлыг шийдвэрлэж одоо тэр түрэг хэлэнд араб перс хэлийг юу бичгийг нутагшуулсан энэ үйл явцыг энэний дараа бол энэ гарч ирсэн энэ хэлийг бол цагаадаа хэл гэж нэрлэдэг байгаа. Цагаадаа хэл гэдгийг чинь хамгийн анх хэлсэн нь Узбекийн одоо өнөөдөр узбекүүд өөрсдийн үндэсний яруу найрагч гэж нэрлэдэг Алишер Навои гэдэг хүн. Төмөрийн угсааны. Энэ хүн болвол цагаадаа хэлээр шүлэг бичсэн. Энэ дээрээ цагаадаа хэл гэдэг нэрийг болвол албан ёсоор ингэж хэрэгэлсэн ийм байж байдаг. Тэр утгаар бол цагаадаа хэл маань бол юу гэхээр Дундад Азийн түрэг хэлийг араб перс үсгийн дүрмээр бичгийн хэл болгосон энэ үйл явцыг болгосныг цагаадаа хэл гэж нэрлээд яг бол цагаадайхны бодлого, цагаадайхны ивээл дэмжлэгээр ингэж гарч ирсэн гэдэг утгаар Алишер Навои цагаадаа хэл гэж ингэж нэрлэсэн. А харин бид өнөөдөр цагаадаа хэллийг Монголын судлаачид бид нар ямар өнцгөөс харах вэ гэхээр за нэгдүгüрт ингэж энэ хэл гарч ирэхэд яасан тэр цагаадан хаадын соёлын бодлого нь юу байсан? Нэгдүгüрт. За тэг хоёрдугаарт энэ цагаадан хэлэн дотор монгол хэлний үгс, монгол хэлний нөлөө хэр юм бэ гэдэг энэ зүйлийг бол илүү анхаарал хандуулах хэрэгтэй гэж би бол ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ цагаадаа хэлэн дотор бол миний ажигласан ажиглалтаар бол за яг хуу гол соёл амьдрал авахд холбоотой юмнууд нь яг нь өөрөө түрэг хэл учраас а гэтэл төр ёсонтой холбоотой нэр томьёо, хууль төр ёсонтой холбоотой нэр томьёо бол монгол үгс байдаг дандаа. Тэр утгаар өнөөдөр цагаадаа хэлний үгийн сангийн 105 орчим хувь нь монгол үгс болвол ингэж эзэлдэг ээ гэсэн ийм дүгнэлтийг бол гаргаж болох юм. А тэгэхээр энэ цагаадай хэл гэж ингэж нэрлэгдсэн хэл маань 19 дугаар зууны хүртэл үргэлжилсэн. 19 дугаар зууны дараа бичиг үсэг нь солигдоод латин, кирилл ингээ болоод ирэхлээр одоо цагаадай хэл маань бол яах вэ гэхлээр энийгээ дагаад тэр нэршилээ алга болгосон. А харин өнөөдөр жишээ нь одоо зарим улс орон Узбек ч юм уу Казак эдгээр нь үндэсний үзлээсээ одоо шинэ түүх, шинэ соёл, шинэ юмыг бүтээж шít одоо казак ч гэдэг юм уу, узбек ч гэдэг юм. Эдгээр цагаадай хэл гэдэг үгэнд асар дургүй. Өнөөдөр Узбекийн улсын номын санг, Дорно дахины номын сан дээр хэдэн арван мянган цагаадай хэл дээрх гар бичмэл байгааг бүгдийг нь узбек хэл гэж нэрлэсэн. А казакууд өнөөдөр бас юу гэж хэлж байгаа гэхээр цагаадай хэл гэж байгаагүй зүгээр түрк хэлийг бараг оросууд ингэж нэрлэсэн гэдэг ч юм уу. Тэгэхээр бид энэ цагаадай хэл гээд нэгэнт сурвалж дээр Алишер Навои гэдэг тэр төмөрийн уг санын тэр том яруу найрагч нэрлэсэн энэ нэрлээд энүүгээр диван буюу шүлэг туурвилуудаа бүтээсэн. Дээр нь Абул Гази Бахадар хаан түүхийн зохиол бичсэн. Энэ цагаадай хэл гэдэг энэ нэршлийг бол өнөөдөр бид л дэмжиж ингэж нэг эсний сэвж те авч явахгүй болвол энэ дунд Азийн чинь жижиг улсууд өөрсдийн одоо орчин цагийн үндэсний үзлээсээ орчин цагийн энэ шинэ ижилсэл үүсгэж байгаа энэс шалтгаалаад бол энэний эсрэг хандаж байна. Тэгэхээр бид бол зөвхөн өнөөдөр Монгол улс доторх энэ түүх соёл юм аа бас авч үлдэх биш. Энэ дэлхий даяар тархсан энэ Монгол өв соёл, энэ монголчуудын оруулсан хувь нэмэр энэ цагаадай хэл гэдэг бол монгол хэл биш ч гэсэн ингэж монголчуудын юугаар нэрлэгдсэн энэ цагаадай гэдэг нэрийг авч үлдэх энэ тэмцлийг бол биднээс өөр бол одоо өнөөдөр хийх хүмүүс бол алга байна. Тийм учраас бол одоо бид бол энэний төлөө бол тэмцэх ёстой. Тэмцэнэ гэдэг маань лоозгоно гэсэн үг биш л. Цагаадай хэлний судлаачдаа бид нар бас бэлдэх ийм шаардлагатай байна гэдгийг л одоо харуулна. За, тэгээд Цагаадай хаанаас хойш яг хэдэн хаан үргэлжлэв. Тэр хаадынхаа онцлог энэ талаар та яриач. За, сая бол Алгуу хааны үе хүртэлхийг бол ярьлаа. Алгуугийн дараа бол харин Хубилай хааны одоо их гүрэн одоо Монголын эзэнт гүрний их хааныг бол Хубилай хааныг гээд бүгд хүйтэн зөвшөөрсөн. Энэ үед бол шинэ нөхцөл байдал 1280-ад оны үед үүсэж эхэлсэн. Энэ болохоор 70-ад оны үеэс үүсэж эхэлсэн нь бол Хайду хан хүү Хайду гарч ирсэн үйл явдал. За, хан хүү Хайду гэдэг нь хэн гэхээр Өгөөдөн ач. Нөгөө нэг би сая хэлсэн Өгөөдөн улсыг бол Мөнх хаан ингээ байхгүй болгоцсон. Хотолон гүнжийн аав биз дээ. Аа, тийм. Хотолон гүнжийн аав. Тийм, гүнжийн аав Хайду. А тэгэхээр энэ Хайду маань болохоор өөрөө болвол их төрийн хүний хувьд бол их харизматик, их өндөр харизмтай ийм хүн байсан учраас тэр Өгөөдөн улсыг хэрэг дээр нь сэргээж чадсан байна. Яг ингэж сэргээхэд мэдээж энэ тамгын дургуутсан бол Хубилай мэдээж шинэ улс гараад ирэх. А тэгэхээр энэ Хубилай хайдугийн тэмцэл гэж бараг 40 жил үргэлжилсэн юм том тэмцэл болж байгаа. За, тэгэхээр энэ тэмцлийн үед бол Цагаадан улсыг бол Хайду Цагаадан улс маань Хайдугийн улсын нэг ёсны одоо юу нь болцсон. Дагуул улс нь болцсон. Өөрөөр бол Хайду энэ асар ухаантай хүн байсан гэдэг нь бол харагдал. Тухайлбал Цагаадан улсаас одоо нөгөө нэг Шинжааны хэсэг, энэ Алтайн энэ хэсэг, Ил гол, Долоон голын сав газар эднийг чинь авахын тулд энэ ч Өгөөдөө юуны тулд одоо Цагаадан улсыг эхэлж доройтуулж шүү дээ. Тэгээд доройтуулаад энийг бол тэр Таласын чуулган гэдгээр бол Цагаадан улсыг одоо нэг мөнх нөө хууч Өгөөдөн улсыг үгүй хийсэн болвол Таласын чуулган гэдэг чуулганыг Хайду зарлаад 1269 онд Хайду зарлаад хуралдуулж Цагаадан улсыг үгүй хийх юм том бодлого явуулсан. Энэ дээр бол Цагаадан улсын хаан бол Барак гэдэг хаан байсан. Хубилайн зүгээс илгээсэн, Хубилайн ордонд хүмүүжсэн. Тэгээд Хубилай хааны зарлигаар ирж Цагаадан хаан ширээнд суусан юм хаан байсан. За, тэгэхээр бол энэ Барак бол өөрөө бол асар том амбицтай юм хүн байсан учраас энэ хайдуутай эхэлж тэмцэж байлдаж ялагдаад, тэгээд гарын үсэг одоо энхийн ширээнд суух, хэлцээрийн ширээнд суухаас өөр аргагүй болоод тэр нь Таласын чуулган болсон. За, 1269 оны Таласын чуулганаар бол хайдуу бол өөрөө хэний дүр тоглосон бэ гэхээр Бат хааны дүрд нэгээс нэг тоглосон. Хан хөвөд дундаас хамгийн ахмад нь би байна. Тийм учраас одоо юу яа. Тэнд Алтан ордны улс буюу Зүчийн улсаас Мөнх Төмөр хааны төлөөлөл оролцсон. Цагаадан улсын бүх хан хөвөөд ноёд оролцсон. Хайдуу улсын ноёд зөвхөн Юан оролцсон. Яг бол Юаны эсрэг Юан ч оролцохгүй шүү дээ. Хайду чинь Юан их Юантай бас үзэж байгаа, Хубилайтай үзэж байгаа гол хүн шүү дээ. Тэр утгаар бол энэ Хубилайн эсрэг шинэ холбоог Өгөөдэй Цагаадай Зүчийн удмынхныг Хубилайн эсрэг босгох ийм алхмыг бол Хайду хийсэн. Энэ 1269 оны Таласын чуулган. Энэ Таласын чуулганаар Цагаадан улсын зүүн хэсэг нүүдэлчдийн гол нутаг болох Ил, Долоон гол энэ ч одоо юу шүү дээ. Хожмын зүүн гар манай Ойрдын голомт нутаг, Ойрдын хаант улс, Ойрдуудын. Энэ нутгийг өөртөө аваад тэгэнгүүтээ Хорезмын хэсгийг Зүчийн улс аваад тэгээд Цагаадан улсын гарт нь зөвхөн Мавераннахр гэдэг хэсэг нь үлдэж байгаа. Хоёр мөрний хоорондох Сир дарья, Аму дарья мөрний хоорондох энэ газар нутгийг бол Мавераннахр гэж нэрлэж байгаа. Энэ хэсэг үлдээд тэгэхээр ч бараг чинь тэгнэ шүү дээ. За, манай хүн амын ихэнх нь бол нүүдэлчин байдаг. Одоо би энэ Мавераннахарт би нүүдэлчдээ яаж байрлуулах юм? Тэгэхээр нь Хайду хэлсэн байна. Чи Хорасаныг эзэл. Тэр нь чинь бид нар туслая. Хорасан чинь Ил хаадын нүүдэлчдийн гол нутгийн шүү дээ, Ил хаад. Тэгэхээр энд чинь туслая. Хорасаныг чи эзэл. Тэгэхээр энд бид нар туслая гэд. Тэгээ 1269 оны хуралдаа бол ингэж Цагаадан улсын газраас их хааны зөвшөөрөлгүйгээр нэг ёсонд өөрөөр энэ дээр их хаан л зөвшөөрлөөр газар орон нутаг яадаг байтал их хааны зөвшөөрөлгүйгээр өөрөөр л яг хайдуу нөө эсрэг их хаант өрсөлдөж байгаа хүн гэдэг утгаар юм хуралдаа хийлгэсэн. Харин нэг сонин юм нь энэ хуралдаа чинь өнөөдөр яаж яваа чинь Казакийн түүх болчих гээд байна л да. Өнөөдөр Алтан ордон улсын 750 жилийн ойг хамтарч тэмдэглэе гээл Казак ятгаж гүйсээр байгаад Оросыг энд оруулчих шиг боллоо. Узбек эд нар нь нэгдчихлээ. Унгар хүртэл бас хамтарч тэмдэглэе гэдэг тийм юу яригдж яваа сурагтай. Тэгээ манайх хүртэл одоо бас нэг манай тухайн үеийн 2019 оны манай шадар сайд хүртэл очиод яг казакийн вебсайт тэг мэдээлэлтэй айлчил хийгээд тухайн үеийн шадар сайд маань энэ ойг хамтарч тэмдэглэе гэдэг. За яг хуу мэдээж өнөөдрийн казак, Орос, энэ Унгарын юу хамтарч тэмдэглэж болно л доо. Алтан ордон улсын 750 жил. Гэтэл хамгийн гол нь тэр гаргаж байгаа тэр баяр тэмдэглэл хүндэслэл нь хинэт юм байна. Тэгэхээр манай томчууд түүхээ мэдэхгүй тий. Хамгийн гол ямар арга хэмжээнд очиж оролцоо. Тэр үндэслэл нь хамгийн гол нь инээдтэй байгаа юм. За өнөөдөр жишээ нь Юаны юу гэдэг үндэслэл нь тэр казакуудын үндэслэл нь юу гэж байна вэ гэхээр энэ бол казакийн тусгаар тогтнолын түүх. Өөрөөр хэлбэл Алтан ордон улс энүүгээр их хаанаас салан тус Монголын эзэнт гүрнээс салан тусгаарлаж өөрсдийн тусгаар тогтнолт эрх чөлөөг олж авсан. Учраас энэ бол манай казакийн тусгаар тогтнолын түүх 750 жил тэмдэглэнэ. Үндэслэл нь яг албан ёсоор ингээд томьёолцсон байна. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид тийм инээдтэй зүйл Алтан ордон улс Монголын эзэнт гүрний дарлалаас нэг ёсны дарлалаас тусгаар тогтнол өөрсдийн эрх чөлөөг олж авсан ийм түүхийн ой гэж ингэж тайлбарласан юмыг бид нар те ингэж хамтарч тэмдэглэх юм яриад ингээ очиод хоол цайг нь идээд уугаад явж байна гэдэг бол бас эмгэнэл инээдтэй зүйл л дээ. Тэр байтугай тухайн үеийн үндэсний түүхийн музейн захирал нь тэр ой нээлтэн дээр очиод бүр илтгэл тавьсан яваад тэр нь ингээ казакийн вебсайт мэдээгээр гарч л байгаа юм л. Илтгэлийнхээ агуулга нь ямар ах вэ? Мэдэхгүй, тэрнийг нь бол би үзээгүй. Гэтэл тэрэн дээр нь шүү дээ те. Монгол очоо оролцож байна гэдэг чинь бид нар өөр Алтан ордон болвол Монголын төр улс биш, энэ казакийн төр улс байсан. Энэ казакууд Монголын дарлалаас гарсан ой гэж ийм зүйлийг бид нар хүлээн зөвшөөрч байгаа ийм л хэрэг болчхоод байгаа. Гэтэл энэ Таласын чуулган эднийг аваад байгаа Таласын чуулган огт хамаагүй зөвхөн хайдуу хубилайн тэмцэл дунд хайдуу шинэ фронт те өөрийн гэсэн тэр шинэ орчин үүсгэхийн тулд хийсэн өөрөөр цагаадан улсын дахин хуваарилалтыг хайдуу Өгөөдөн улс Зүчийн улс хоёр хуваарилж авч байгаа ийм л үйл явц байхгүй юу? Эзэнт гүрний доторх хагарлын юу гэдэг хан хөөд хоорондын хагарлын юм үйл явц. За гэтэл Хайду тэгээ Ил хаадын эсрэг Цагаадаг явуулчаад өөрөөр гол нутгийг өөрөө авангуудаа тэрний оронд Ил хаадын нутгийг өгье. Өөрөө цэрэг өгөөд явуулахдаа өөрийнхөө цэргүүд Хайду байсан. Яг тулалдаа эхлэнгүүт та нар Цагаадаан цэргийг хаяад зугтаачаар. Тэгээд Ил хаад Цагаадай бас яг тулалдаа эхлэнгүүт Хайдугийн цэрэг хаяад зугтсан учраас нөө Цагаадайг чинь аваачаад Ил хаадын аманд нь хийж өгөөд Цагаадай улс бараг мөхөхдөө тулсан. Мөхөхдөө тулсан. А мөн үүнээс гадна энэ тулалдаа хийж байгаа гэдэг Ил хаант улс маань бас өөрөө хүч суларсан, мэдээж том тулалдаа хийж байна. Тэгэхээр Хайду өөрөө бол энэ дээр асар том хожоо хийж байна. Нэгдүгээр Цагаадаг бүр хэн ч биш болгож байна. Ил хаадыг сулруулж байна. Өөрөө дайны нөдөөж өгөөд дундаас нь. Тэгэхээр Хайду бол энэ төрийн тэр ухаан тэр юу бол асар өндөр хүн байсан. Мэдрэмжтэй хүн байсан. А тэгээ Барак хаан энд шархтаад буцаж ирээд нас барсан. А тэгээд харин энэний дараа бол нэг Цагаадаан Угсааны хан хөвүүдийн ойр орхон хаан солигдож байгаад Дуваа хааны үед бол Хайду хаан таалал төгссөн учраас пад харин эргээд ерөөсөн нэгхэн өдрийн дотор Дуваа хааны чадвараар юу гаргаллаар юу яасан байна. Цагаадаан улс маань эргээд байран солигдоод Цагаадаан улс нь том улс, Хайдугийн улс нь Цагаадаан улсын дагуул улс болсон. Энэ дээр одоо тэр Хотол цагаан гүнж юу билээ манайхын Хотлон гүнж Котлуг чагаан гэдэг хатан байхгүй Котлуг чагаан гээд яг хүү байсан. Хүү байсан. Чапар гэж хүү нэг байгаа. Гол нь энэ дээр яасан гэхээр манайхны Хайду хааны охиныг бол энэ гүнжийг гол алдаршуулсан хүн бол Марко Поло. Марко Поло дээр бол байдаг. Тэрэн дээр бол ингээ охин нь бол асар барилддаг, дайн тулалдаанд орохдоо асар гоо үзэсгэлэнтэй дээр тэр хэмжээгээр дайчин дайсны баатрыг морьтой шүүрээд аваад ирдэг байсан. Тэгээд тийм бяртай хүчтэй тэгээд надтай суухан барилдаад намайг хаюул. Би сууна. Аа тэгэхийн тулд надтай барилдахын тулд мянган адуугаар бооцоо тавина. Мянган адуугаа тууж ирсэн хүнтэй би барилдаад хаюул яг хөө мянган адууг авчин. Унавал би хатан болъё гэх. Тэгээ хэн ч дийлээгүй. Тэгээ сүүлд нь жирийн цэрэгтэй суусан гэж Марко Поло дээр байдаг. А харин энэ гүнжийн тухай нэг чухал мэдээг би тэр Өлзийт хааны түүхэн дээрээс аваад энэ Цагаадаан улс дээр хийсэн л дээ. Гол нь яасан гэхээр Хайду хаан нас барангуут энэний одоо угсаа нь залгамжил нь хэнд байх вэ гэдэг асуудал гарсан. А тэгэхээр энэ асуудал дээр Кунасын чуулган гэдэг байхаа тий. Тэрэн дээр хуралдаа их хуралдаагаар хэлэлцэхэд тэр их хуралдаа дээр Цагаадаан улсын Дуваа хаан оролцсон байдаг. Тэгээд энэ хуралдаа дээр юу гэж хэлсэн гэхээр тэр гүнж өөрийгөө хан өргөмжлөх гээд байсан юм шиг. Төрийн хэрэг. Тэр хуралдаа дээр Чапарыг хаан суулгахыг эсрэг босоод асар нөлөө бүх юу байсан тэр Гутлуг чагаан хатан гэж перс сурвалж дээр бүр тэгээд байгаа. Гутлуг гэдэг нь ариун гэсэн утгатай үг л дээ. Аа манай монгол хэлэнд дутагтай гэж үг байна шүү дээ. Гутлуг чинь түрэг үг. Яг түрэг ч биш л дээ. Ер нь хүннүгийн үед байсан Чен Логото гэдэг нөө хутагтай шанью гэдэг. Чен Логото шанью гэдгийг Ченлэ гэдэг нь тэнгэр, Гото гэдэг нь хутагтай, шанью гэдэг нь одоо шанью тий тэнгэрийн хутагтай шанью гэж. Тэгэхээр энэ бол хутагтай гэж монгол үг. Монгол одоо орчин цагийн монгол хэлэнд бол хутагтай гэж ингэж яасан. Энэ бол хүннүгэд хэрэглэсэн нэр том юм. Тэгэхээр хутагтай цагаан гүнж гэж хэлж болно л доо нэг ёсны монголоор. Аа тэгэхээр энэ гүнж маань болохоор тэр хуралдаа дээр бол дүүгээ хаан ширээн суулгах эсрэг боссон. Бараг ер нь хуралдаан салхи эргэж байхад тэр Цагаадаан Дуваа хаан болохоор босч ирээд яасан гэхлээр эм хүний ажил бол ээрүүл утас байдаг. Төрийн ажил чамд ямар хамаатай. Олонний өмнө аягүй тийм хэл амаар доромжилж дайраад тэгээ ичээгээд тэгээд дуугүй болонгуут чапарын суулгаад тэгээд нөгөө хотол цагаан гүнж чинь тэр манайхан чи үл хотлон билүү те тэр гүнж маань тэн дээрээс бол одоо сэтгэлээр унаж гарсан. Тэгээ гарангуутаа одоо төр улсын ажлаас хөндийрөөд тэгээ эцгийнхээ бунхан дээр бунхныг арчилж хамгаалах ийм ажлыг л хийгээл эцгийнхээ бунхны хажууд очиж нутаглаад өдөр болгон эцгийнхээ бунхныг торддог ийм ажилтай байсан. А тэгтэн Дуваа хаан харин дүү Чапар хаанд нийлж байгаа. Эгч чинь аюултай хүн шүү. Тийм учраас одоо дарж ав. Тэгээ яасан гэхээр зохиомол хэргээр тэр нөхрийн ордны буурч цолтой ноён байсан нөхрийн тэгээ хүүг нь цаазалсан. Тэгээд нэг ёснод удамгүй болгож шít тэр гүнжийг. Тэгээд тэр гүнж чинь тэрнээс бол сэтгэлээр унаад зүгээр л эцгийнхээ бунхныг тордсоор байгаад таалал төгссөн гэдэг тэр мэдээг бол Тэр элзитийн түүх дээр бол тэр сурвалж дээр бол өгүүлдэг. За тэгэхээр Дуван хаан үед ингэж хүч эрхэлжээд тэгээ Хайду хаанаас барсны дараа Дуван хаан болвол асар том хуралдаа, тэр Кунасын чуулган гэдэг том хуралдааг хийх гэж үзсэн. За энэ чуулган болвол одоо эзэнт гүрнийг дахиж одоо сэргээх. Одоо хуучин бид нар ингэж өөр хоорондоо одоо тэмцэж байх хэрэг байхгүй. Одоо ерөөсөө бүгд ахиж нэгдэж Чингисийн үе шиг явбал бид нар хэзээ ингэж доройтно, тэр үедээ одоо бид нар бусдын идэш болж. Тэгэхээр бид энэний эсрэг нэгдмэл байж ажил эднийг даван туулна гэдэг Кунасын чуулган гэдэг хийх байсан боловч харамсалтай нь тэгээд нөө Хайдугийн Чапар хаан бослог гаргаад энэ бол болоогүй. Энд бол Юанаас хаан хүү Ананд, Дуваа хаан, Ил хаадаас Өлзийт хаан энэ тэр оролцож байгаа. Тийм учраас Өлзийт хааны одоо алдартай захидал байна шүү дээ. Францын Гоп хилээвт илгээсэн Францад байгаа тэр захидал дээр Чингис хааны үерээс бид 40 жил хямарч байгаад одоо л бид нар асуудлаа шийдээд ингээд Инка монголынгийн үе эхлээд дэлхийг бид нар одоо хувиа захирч эхэллээ гэсэн тэр алдартай үг нь юу хэлээд тэгэхээр тэр Кунасын чуулган тэр Дуван хааны бодлогыг хэлээд байгаа. А тэгэхээр энэ Кунасын чуулган хэрвээ болсон болвол үнэхээр асар том юм бол болох байсан байх. Одоо би бас хүмүүст бас ойлгомжгүй үүднээс энэ Кунасын чуулганыг бэлтгэхийн тулд нэгээс нь манай SM чинь бид нар нэг жил ингээл хөдөллөө шүү дээ. Тэр шиг тийм том юм хийд бүтэн жилийн турш ийш тийш нь элч зарж бэлтгэл хийсэн. Одоо зөвхөн бодоод үз та Юанаас хаан хүү Ананд ирнэ. Хаан хүү Анандыг хүлээж авч тэр чуулганд Кунас руу авчрахын тулд Каракочо гэдэг одоо тэр хил дээр Юан цагаадаа улсын хил дээр хоёр түмэн цэргийг хоёр хаан хүү захирч очоод тосч байсан гэж байгаа. Тэгэхээр өөрөөр зөвхөн Юанын хаан хүү Ананд ирэхэд хоёр түмэн цэргийг хоёр хаан хүү очиж тосч авна гэдэг чинь одоо 20 мянган цэргээр тосч аваад ингээд Кунаст авчирна, залж авчирна. Тэгээд нийт Чингис хааны ургын 400 хаан хүүдийг цуглуулсан том чуулган хийх гээд бүтэн жил энэ үйл ажиллагааг хийсэн боловч тэр Чапарын бослогоос болоод ингээд болж чадаагүй. Тэгэхээр бол одоо бид нар бодож байгаа энэ хуралдаа гэдэг ямар агуу том зүйл байсан те. Энийг бол бас ойлгох гэж зөвхөн хуралдаад ирж байгаа их хаан биш шүү дээ. Их хаан нэг хаан хүүг хоёр түмэн цэргээр тосуулж байна гэдэг бол энэ оролцож байгаа хүмүүсийн статус нь бол тий аягүй өндөр. Тэгэхээр энэ хуралдаа гэж ямар гайхамшигтай зүйл, энэ ямар том соёл байсан бэ гэдгийг бол үнэхээр одоо харуулж байна. Тийм учраас өнөөдөр би бас яг хувь хүн судлаач биш л дээ, хувь хүн бодоход 90 оны үндсэн хуулийг бас баталж явах үед манайх улсын их хурлыг те хуралдаа гэж бас нэрлэх нэг тийм санаа бол бас гарч байсан шүү дээ. Тэгэхээр үндсэн хуулиа яг их цааз гэж нэрлэе ч гэдэг юм уу те. Энийг бол бас би яг өнөөгийн одоогийн төвшнөөс яг жирийн иргэн хүмүүд харахад бол бас хуралдаа энэ тэр гээд нэрлэчихсэн бол бас гоё л байх байж тээ. Өнөөдөр бас эцэг өвгдийн одоо түүх соёлдоо те эзэн болохын бас нэг тэр нэр томьёог бид нар бас хэрэглэж байх ийм үйл явц гэж би бол ингэж бодож байгаа. За сүүлчийн асуулт энэ Цагаадан хаант улсын мөрөлтгөөнд байсан энэ киргизүүд гэж яг хэн бэ? Монголчуудаа энэ казак бусад узбекүүдийг бол киргизүүд хамгийн их ойрхон харагддаг шүү дээ. Адилхан царайтай харагддаг. А дээрэс нь энэ хазараа монголчууд гэж яг ямар хүмүүс байгаад байна. Тэгээ эдний бас түүхэн их өрөвдөлтөй санагдаад байдаг. Эднэр одоо яг хэдэн хазараа монголчууд ямар нутаг дэвсгэр дээр хаана амьдарч байна гэдэг талаар. За тэгэхээр бол энэ киргизүүд бол улсаа өөрсдөө бол их эртний ард түмэн. Уйгурын хаант улсыг манай 8 дугаар 8 9 дугаар зууны Уйгурын хаант улсыг мөхөөсөн нь бол Киргизийн бослого Енисей мөрний эхээр амьдарч байсан энэ эртний Төв Азийн эртний ард түмнүүдийн түрэг уйгуруудтай ижил одоо тийм эртний ард түмнүүдийн нэг. За тэгэхээр энэ киргизүүд болохоор түүхэн тэр юуны одоо юугаар бол түүхэн хувь зохиолын юмар бол Тэнгэр уулын бүс нут ард ингэж суурьшсан нэг энэ Киргизстан. А энэ Дундад Азийн ард түмнүүд дундаас монголчуудтай царай зүс энэ юмнууд хамгийн ойр нь бол киргизүүд байдаг. А би бол яг хожмын түүхч бол биш л дээ. А тэгтээ бол ойрд зүүн гартаа хамгийн их харилцаанд орсон нь бол бас яг киргизүүд байдаг. Тэр утгаар бидний монгол цус монгол ген бол киргизүүд дунд бол байхыг бол би хүсэхгүй. Тэр байтугай өнөөдөр сарт халимаг гэдэг тэр Иссык көл нуурын орчим халимаг тосхон байгаад ингээ сайхан яг ойрд аялгаараа ярьж байгаа тэр Бум Учир багшийн нэвтрүүлгээр бол гарсан шүү дээ, очиж үзсэн. А тэгэхээр царай зүс энэ бүх юмар бол нэгдүгээрт монголчууд бол хамгийн их тийм ойролцоо царай зүстэй хүмүүс байдаг. А дээр нь яагаад ч юм одоо ардчилал энэ Төв дунд Ази дотор ардчиллын төлөө хамгийн их цуцалтгүй тэмцэж байгаа нь ард түмэн болвол Киргиз. Тэр байтугай нэг үе Ортонбаева билүү те эмэгтэй ерөнхийлөгчтэй байх үед Монголоос ардчиллын үлгэр жишээг суралцсан гээд Монголд айлчилж байлаа. Бүх үе шатны төрийн томчууд нар бүгд айлчилсан ардчиллын хичээл манайхаар заалгана гэж үзсэн шүү дээ. Тэгээ сонгуулаа бас автоматжуулсан системээр явуулахад монголчуудаас аюу их суралцсан. Тийм яаж байгаа. Тэгээд нэгдүгээр хоёрдугаар Turkish Airlines-ийн нислэг Истанбулын нислэг Бишкек дээр түр зогсолт хийдэг учраас Монгол Киргизийн хооронд зорчих явдал бол асар их нэмэгдсэн. Тэр үед бол Бишкек хотод Монгол улсын юу манай ерөнхий консулын газар нээгдсэн. Одоо сүүлд нь элчин сайдын яам болоод өргөжсөн. Өнөөдөр элчин сайдын яамны хэмжээнд бол манай дипломат байгууллага бол байж байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаарт бол тэр ордын түүх энэ бүх юмыг бол судлахад бол бас их чухал сурвалжууд бол байдаг юм шиг байна л. Тухайлбал Киргизийн нэг судлаач манайд хуралд ирээд Манас гэдэг нь тэдний алдартай туйл шүү дээ. Тэн дунд бол халимаг ойрд гэдэг нэр асар их гардаг гэдэг ийм илтгэл бол бас тавьж байсан. За тэгэхээр бас нэг сонирхолтой нь одоо хазар гэж нэрлэдэг те. Энэ хазаруудын чинь одоо яг улс төрүүд нэгдмэл энэ байдлыг үүсгэсэн хүн бол Бабур Шах. Одоо их Монголын улсын. Бабур Шах чинь өнөөгийн Киргизстаны Ош хотод төрсөн. А тэр Ош хотод төрсөн тэр Бабур Шахын төрсөн тэр газар нь өнөөг хүртэл бол байж байна. Бүр тэнд нь тэр нөгөө Ош хотод нэг уулын бэл дээр аягүй гоё амралт зугаалах одоо манайхаар Зайсан толгой шиг хүмүүс амарч зугаалдаг зогсолбор болгогдсон байж байна. За Киргизүүд хувьд бол юм. За Хазар гэдэг маань бол ерөнхийдөө цагаадан улсын доторх монголчууд. А энэ монголчууд маань бол дараа нь цагаадан улс маань дотроо Мавераннахр Моголстан гэдээ хоёр салсан. Мавераннахрын улс нь болохоор ноёд нь хүчирхэгжээд одоо нөгөө нэг хүчтэй ноён тоглоомын хаан тавьдаг энэ тогтолцоо нь явсаар байгаад 1370-аад онд Доглон төмөрийн улс эхлээд Доглон төмөр чинь эхлээд бол өөрөө төмөр хаан төмөр болохоор цагаадан хаантыг тавиад өөрөө одоо тэднийг төлөөлүүлээд те ингээд төр барих ийм оролдлого хийж байсан бол сүүлдээ тэгээд өөрөө яг султан болсон те ийм хүн шүү дээ. Төмөр бол Барлас аймгийн хүн. За тэгээд төмөрийн улс мөхөөд ирэх үед бол хойт зүгээс хуучин зөчийн улсад байсан нөгөө Кипчак түргүүд нь дунд Ази руу хүч түрж орж ирсэн. Одоо Алтан Ордны улсын зөчийн улсын Узбек хааны нэрээр нэрлэгдсэн түргүүд Мавераннахрыг бүрэн эзэлсэн өнөөгийн Узбекистан улсын үндэслэл болж. Тэгэнгүүт монголчууд нь шахагдав. Тэр шахагдсан монголчууд Баабур шахаар толгоол Баабур гэдэг манай төмөрийн угсааны хүн шүү дээ. Бас алтан ургын хүн. Энэгээр толгойлуулсан монголчууд ч урагшаа шахагдаад Афганистанд очоод Кабулыг нийслэл болгоод улс байгуулсан Монгол гэдэг улс байгуулсан. Их Монголын улс гэж улсаа Могул гэдэг нь бол персээр Монгол гэсэн утгатай үг ерөөс. Тэгэхээр их Монголын улс гэдэг нь их Монгол улс. Монгол улс гэдгийг Бабур Кабул төвтэй байгуулад тэгээд тэр Кабулаасаа яах вэ гэхээр урагшаа Афганистанаас урагшаа давж ороод Энэтхэгийг эзлээд тэгээ Энэтхэгт нийсэлж суусан учраас их Монголын улс гэж их Монголын улс гэж нэрлэгдээд 1857 он хүртэл бол Энэтхэгт бол Монгол Бабурын хугацааны хаад айл Английн колоничлох үе хүртэл бол захирсан. Тэгэхээр хазар монголчууд гэдэг маань тэр цагаадан монголчууд Бабур шахын үед Афганистан төвтэй яасан хазаруудын доторх нэг хэсэг нь. А мөн түрэг угсаатай хэсэг ч байна. Бас гарал угс нь тодорхой хэсэг ч байна. Хазарууд дунд аймаг ч гэдэг юм уу юу ч гэдэг тэр овгийн бүтцийг харахад бол Монгол овг маш их байдаг. А тэр байтугай Японууд 1950-ад онд бол хийсэн судалгаагаар Зирний гар бичмэл гээд Монгол Перс дундад зууны толийг хазарууд дундаас олсон байдаг. Тэр байтугай Рамстедийн хэлж байгаагаар 1900-аад оны үед бол монгол хэлээр ярьдаг хазарууд дунд те хүн байсан нэг хоёр хүн байсныг олж аваад тэгээ тэр хоёр хүнд эхлээд түргээр ингээд юм ярьсан чинь ойлгохгүй байхлаар нь монголоор тоо тоолоод эхэлсэн. 1 2 3 гэд тэгсэн чинь чи манай килэн мэднэ гэд. Чи манай хэлийг мэднэ гэд. Тэгэж асуусан тэр хоёр хүн. Тэгээ тэр хоёр хүнийг аваад цааш нь Ашгабат аваачиж байгаад билүү дээ. Хазар хэлний үгс гэж хазар монгол хэлний үгс гэж ихэнх нь монгол үг бичүүлж авсан. Анхны хазар хэлний тухай туурвилыг бол Рамстед гэж тэр эрдэмтэн гаргасан ийм байдаг. А тэр Рамстед тэр. Хэлж өгсөн, нэр хэлж өгсөн тэр хоёр хүний фото зураг нь бас өнөөдөр хүртэл уламжилж ирсэн ийм болбол байдаг. За, баярлалаа. Тэгээд бидний ярилцлагыг хүлээн авсан үзэгч танд баярлалаа. Тэгээд бидэнтэй сонирхолтой сайхан ярилцлага өгсөн Данагийн Анхбаяр багшдаа баярлалаа. Таны цаашдын судалгааны ажилд сайн сайхан бүхнийг хүсье. За, баярлалаа.